чичин яач ва? Үгүй, нэг ч дуусчаада. Арга вараа сууж. Гэвч хамт чинь хатгаламж банкны данс байдаг үсттэй. Байлгүй яд юм бэ? За чи аа ингэ дуун гэж байна. Одоо чин G Mobile-ийн бүх нэгжийг хатгаламж банкны мобайл банкыг ашиглаад гар утснаасаа худалдаад авчихдаг болсон. Бас гүйлгийг ээ чичхэн дансаад шалгачихна гэж бодтоо. Мобайл банк. Би юу чамтаа л ойрхон бэ? Чамд хатгаламж банк G Mobile 2 байхад гүлдэж.